Миний охин чинь жинжимаа илүү жунгаамаа илүү юу үлээ? Аава, Gen Z. Би бол Gen Z. Жинжимаа миний охин хоолой дээрээ. Йоо, аава, Gen Z гэж хэд хэлэх юм бэ? Тэглэж манай охин хоол идэх болцоо. Хоол идэхгүй бол өлсөн штэ миний охин. Йоо, аава, би Gen Z штэ. Шал өөр гэсэн үг ойлгож гин үү? Тэгвэл миний охин эртэг унтаж амар амар. Йоо, аава, би бол Gen Z. Ажил төрлөө 5 дугаар хувьсгалыг хийх үү? Надад тэгэж унтаж амарч хоол идэх цаг байхгүй. Ядаж би засаарай. Йоо, би Gen Z. Бид нар бие заастгүй. Надад амар хэцүү байна. Харин чи намайг ингээл хаяа явчихсан юм бол яах гэж тэгтлээ дасгсан юм бэ? Зүгээр үү миний охин? Instagram хандлтунаад story хийжсэн юм аа. Аа, найз залууч ирсэн та хоёр кино үзнэ гэж хэлсэн юм шүү. Тийм тийм би удахгүй. Арай өрнөшлөлтэй уйлж байгаа бичлэг хийжээ тэг гарлаа. За аав нь ингээд ажилдаа явбал яаж юм? Гал гал. Яасан бэ аав зүгээр үү? Агуулхад гал гараад хамаг юм шатчлаа. Аавынх нь бизнес шатчлаа штэ ойлгож гин үү? Оо гал гал. Одоо нас над гал гал гэсэн үгийг хэлсэн байгаад үзээрэй. Ойлгож гин үү? Оо мөс мөс. Аа? Хажуудлынх нь агуулах гал унтраас уснаас болоод мөсчлөө гинэ. Оо бороо бороо. Яасан гинэ? Бороо орсноос болоод бүгдийг нь урсгаад явчлаа гинэ. Миний охин ажилдаа явахгүй юм уу? Явмаар л дааж өнөөдөр мүүдэн биш байна. Захиралтай хэлсэн юм уу тэгээд? Би уцаар ярих трауматай та миний өмнөөс хэлчих. Аа, юу гэж хэлэх юм? Манай аав тракторын даруйсан би эмдэг дээр сахиа сууж ийн хэлчих. Аа? Йоо та худлаа яриад байгаа ч тий. Гү нэрээ бидний үед гар утас ч юм бүр товчлууртай байсан гэж бод. Бидний үед бүр бохноос шивээс гарч ирдэг байсан гэж бод та. Оо, манай үе ч гэсэн тийм байгаа штэ. Аа? Үндэсний үйлдвэрлэгч Монголын брэнд ABV гээд шивээс дэвшээ чихэр гаргасан шүү дээ. Чихэрнүүд нь өөр дээрээ өсөхтэй, бас шивээснүүд нь хүртэл 35 өсөхтэй. Тэрүүгээр өг бүтээшч болно. Тэгээ бүр арталынхын зурагтай шивээснийх нь QR кодыг Монголын аппликейшнаар уншуулахаар басар гарч иж үсэг зааж өгч дууд болдог гэж бод. Сайн байна уу? Би бас байна. Та чаастай. Үгүй нэрээ. Мод иргэнэ гэж. Мүүдгээч шал мэдрэмжгүй юм а та. Мэдгүй Media Agency маань контент болон reel бичлэгэндээ Энэ оныг дуустал 30% super sale зарлалаа. таны захиалсан контент манай YouTube суваг, Facebook page, TikTok болон Instagram дээр байрших ба story хүртэл хийгдэнэ. Бидэнтэй холбогдохыг хүсвэл манай page рүү чат бичээрэй.